Таны бие өдөрт 1-2 грамм кератин өөрөө үйлдвэрлэдэгч бидэнд өдөрт дор хаяж 3 грамм нэмэлтээр хэрэгтэй байдаг. Сүүгээр шаардлагатай кератин аавна гэвэл өдөрт 30 литр сүү уух шаардлага гарна. Эрэгтэй эмэгтэй хүний бие физиологийн хувьд ялгаатай. Кератиныг сарын мөчилгийн үед хэрэглэхэд энерги ихсэж сэтгэл санаа дээрдэж байгаа үр дүн гарсан. Хотоод гэзний микробиомо эрүүл байлгах нь бидний энерги эрч хүчинд шууд нөлөөтэй. Хүмүүс бид маш их тасгал хөдөлгөөн хийж байгаа учраас бүх энерги маань булчинд зарцуулагддаг гэж боддог. Үгүй ээ. Таны тархи 20% зарцуулсан байдаг. Тийм учраас кератин тархинд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Тархины кератины нөөцийг нөхөх нь үнэхээр маш чухал юм. Урт наслалт бол маш том тренд болоод байна. Хүн бүр өвтөлсөн хойноож эрүүл чирэг байхыг хүсдэг. Мэдээж зөвлөгөө нь бол эрүүл амьдарч, эрүүл хооллож, спортоор хичээллэх хэрэгтэй гэдэгч заримдаа хүнд зүгээр л энерги хангалттай байдгүй. Энд энергийн талаар ярих хэрэгтэй болно. Подкастта байн хамт байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Биднэрт ирсэн мэдээллээр дийлэнх хоолох үзэгчид маань subscribe төвчлуур дээр дараагүй байдаг учраас бидний нийтэлж байгаа мэдээллийг цаг алдалгүй үзэх боломжгүй байдаг байна. Тийм учраас та бүхнийг энэ аялалд маань нэгдэж манай багийн гишүүн болоод төвчлуур дээр дараад subscribe хийгээрэй гэж хүсэх байна. Сайн байна уу манайхаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнөөдөр дахин нэг тусгай зочинтой шинэ дугаарыг хүргэх гэж байна. Та бүхэн энэ хүнийг аль хэдийнэ танина. Учир нь бид 3 жилийн өмнө байхаа нэгэн сонирхолтой дугаарыг хийж байсан. За энэ хүн бол нейросайенсийн доктор Бернхард Лоо юм аа. Хэрвээ та санаж байгаа бол бид өмнө нь микробиом буюу бидний гидсэндх бактери тархинд хэрхэн нөлөөлдөг, тархи эргээд гидсэндээ хэрхэн нөлөөлдөг талаар ярилцаж байсан. За энэ харилцан хамаарал нь маш сонирхолтой байсан тул үзэгчдээс энэхүү зочныг дахин оролцуулаач гэсэн хүсэлтийг биднэрт удаадаараа ирүүлж байсан юм аа. Тэгэхээр асуусан асуултуудыг нь би нэмж асууна. За ихэнхийг нь бол санджийн, зарим нь бол мартцсан байгаа. Гэхдээ бид нэмээд өнөөдөр их сонирхолтой хүмүүсийн амьдралд шууд хэрэг болж болох үс мэдээллийг ярилцахаар бэлдсэн байгаа шүү. Тэгээд танд цаг гарган ирж энэхүү дугаарт оролцохоор болсонд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Миний хувьд ч таатай байна. Хөрсөнд баярлалаа. Дахиж оролцох гэж байгаадаа баяртай байна. Гэхдээ хүмүүс өөрийн маань тухай биш, миний ярьж байгаа шинжлэх ухааны үндэслэлтэй мэдээллийг сонирхох байхаа гэж би бодож байна. Би шинжлэх ухааны хүн учраас энэ талаар ярих дуртай. Микробиом болон бусад зүйлсийн талаар ярих нь надад бас таатай байдаг. Хүмүүс таны өөрийн хувийн амьдралын талаар сонирхож байгаа эсэхийг хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бид энэ талаар судалгаа хийх хэрэгтэй байна. Судалгааны үр дүн яаж гарах юм бол доо? Би ч гэсэн үр дүнг сонирхож байна. Шинжлэх ухааны сэдвийн тал дээр бол тийм ээ үнэн. Гэхдээ манай үзэгчид экспертүүдийн мэдлэгээс гадна тэдний туулж өнгөрүүлсэн туршлагын талаар сонсох дуртай байдаг л да. Тэгэхээр Бернхард өмнөх дугаараас хойш бидний мэдүүл зохих ямар шин зүйлс, өөрчлөлтүүд бидний ярьсан сэдвийн хүрээнд гарч ирсэн бэ? Өнөөгийн энэ их өөрчлөлт хувьслын үед тархи судлаачийн өнцгөөс харахад бидний өдөр тутмын бүтээмж, гүйцэтгэл, энергид яг юу илүү нөлөөлж байгааг нэг тайлбарлаж өгөхгүй юу? Өмнөх дугаар дээр би микробиомын тухай ба микробиом тархины хамаарлалын талаар нэлээд их ярьсан. Харин өнөөдөр бол энэ микробиом зөвхөн тархи, сэтгэл санаанд нөлөөлөө зогсохгүй, бидний бүхэл гүйцэтгэл, энергитэй холбоотой болохыг бид илүүтэй ойлгодог болсон. Би сүүлийн үед энерги хэрхэн ажилдаг, ямар шимт хижээл тэрэнд нөлөөлдөг талаар их сонирхож байгаа. Би энэ сэдвийг ч маш их сонирхон судалж байгаа. Энерги бол бидэнд зайлшгүй шаардлагатай, биднийг хөдөлгөгч хүч юм. Бодоод үзэхээр хүн төрлөختөн үргэлжил энергийн их үүсвэрийн араас хөөцөлтөд байх шиг байгаа. Бидэнд энерги байгаа шүү дээ угаасаа. Бага энергич хангалттай ашиглаж байгаа. Одоогийн дэлхийн нөхцөл байдал тэр байтугай дайн хүртэл одоо болж байгаа. Тийм ээ. Энергийн нөөцийг
хянах, удирдах гэсэн тэмцлэл болоод ах шиг байна. За тэгэхээр креатины энерги үүсгэх ашиг тусын талаар маш их мэдээлэл байгаа нь харагдаж байна. Тэгэхээр танаас энэ талаар яг сонсомоор нь стресстэй нөхцөлд креатиныг хэрхэн хэрэглэх талаар та юу гэж хэлэх бол? Креатин бол гайхалтай молекул. Маш олон талаар биед нөлөөлдөг. Энийг тайлбарлахын тулд бие махбодод энергийг хэрхэн үйлдвэрлэдэг талаар маш энгийн тайлбар өгье л дөө. Таны бүх эсүүдэд булчин болон тархинд митохондри гэж нэрлэгддэг бичил цахилгаан станцууд байдаг. Тэнд энерги үйлдвэрлэгддэг бөгөөд энергийн үндсэн валют нь ATP юм. Харин кератин энэхүү валютыг цэнгэлдэг батарей шиг ажилдаг. Ингэж митохондри цэнэглэгдэж цикл байдлаар явдаг. Ийм учраас кератин нь маш чухал сонирхолтой молекул. Өнөөдрийн хүртэл зөвхөн кератины талаар 70,000 орчим судалгаа хийгдсэн. Энэний 30-40% нь сүүлийн 5-10 жилд хийгдсэн маш шинэлэг судалгаанууд хийгдсэн. Энэ цагаан өнгөтэй нунтаг хэлбэртэй зүйлийг хүмүүс хэрэглэхээс баг зэрэг эргэлздэг те. Цагаан нунтаг зүйлээр ойлгож байгаа. Тийм ээ. За яг үүнийг хэрхэн ямар давтамжтай хэрэглэх ёстой вэ? Таны бие өдөрт 1-2 грамм кератин өөрөө үйлдвэрлэдэгч бидэнд өдөрт дор хаяж 3 грамм нэмэлтээр хэрэгтэй байдаг. Стресстэй юм уу, дасгал сургуульд хийж байгаа үед кератин илүү их шаардлагатай. Ямар ч шим тэжээлийг хоол хүнсээр авах нь хамгийн зөв зохистой зүйл. Гэхдээ кератин нь хүнсний ногоо жимсэнд агуулгаддаггүй. Мах сүүнд агуулгаддагч 3 граммыг авахын тулд хэрэглээгээ маш их нэмэх хэрэгтэй болно. Сүүгээр шаардлагатай кератин аавна гэвэл өдөрт 30 литр сүү уух шаардлага гарна. Энэ бол мэдээж их хэмжээний хэрэглээ. Сүүлийн үед махны хэрэглээгээ багасгах, цагаан хоолтон болох нь их түгээмэл болж байна шүү дээ. Тиймээс ялангуяа цагаан хоолтон хүмүүст нэмэлтээр хэрэглэх нь маш чухал. Тэгэхээр нэг үе бодвол хүн бүр дасгал сургалт хийхин ач холбогдлыг нэлээд ойлгодог болчихсон байна. Дасгал хийж эхэлж байгаа хүмүүс ямар хүнсний нэмэлт хэрэглэх үү гэж их бие биенээсээ асууж байгаа харагддаг. Тэдгээр хүмүүст өгөх эхний зөвлөгөө уураг байх. Гэхдээ нөгөө талд уураг, элэг бөөрөнд муу гэдэг яриа байдаг. Бас хэрэглэх тийм шаардлагатай биш гэж үзэх хүмүүс бий. Энэ тал дээр хүмүүс хоорондоо маргалдаад байгаа нь ажиглагддаг л да. Тэгэхээр дасгал сургалт хийж байгаа мөн эхэлж байгаа хүний хувьд шууд кератин хэрэглэх нь зөв үү гэж асуумаар байна. Хэрэглэх зөв зааврыг өгүүлэх зүйтэй болох болов уу гэж бодож байна. Хамгийн түрүүнд хэлэхэд кератин нь зөвхөн бодибилдингээр хичээлдэг хүмүүст биш, энерги үүсгэхэд оролцдог тул хүн бүрт нэн шаардлагатай. Кератин бодибилдингийн спортоор хичээлдэг хүмүүст маш их танигдсан бүтээгдэхүүн. Мөн бодибилдингээр хичээлдэг хүмүүст ч нэмэлт уураг хэрэгтэй, мөн дасгалаа хийхэд энерги хэрэгтэй шүү дээ. Хэдий хэмжээгээр давталтайгаар дасгалаа хийхэд тэр хэмжээгээр л энерги хэрэг болно. Кератин тэрний батарейг цэнгэлснээр та илүү олон удаагийн давтал хийх, энергитэй болж дасгалаа сайн хийж улмаар булчин хурдан нэмнэ. Мөн хурдан нөхөн сэрэхэд тусалдаг. Кератинтай нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэсэн үед энергийн батарейтай болж илүү давтамжтай, дасгалыг чанартай хийж булчин хурдан нэмж, хурдан нөхөн сэргэж байгаа судалгаа бий. Тийм ч учраас бодибилдингийн тамирчдын дунд кератин их танигдсан байдаг. Тэрнээс гадна мэдрэл судлаачдын хувьд хэлэхэд энэс гадна кератины үзүүлж байгаа үр ашиг нь тархины үйл ажиллагаа зэрэг бусад зүйлс маш чухал нөлөөтэй болох нь батлагдж байгаа. За үүний араас мэдхийг хүсэх заавар бол мэдээж хэрэглэхдээ дасгалын өмнө уух нь зөв юм уу эсвэл дараа нь уусан зөв юм уу? Маш чухал асуулт байна. Миний хувьд дасгалын өмнө уухыг зөвлөнө.
Мөн өдөр бүр хэрэглэх нь зүйтэй гэж зөвлөмөр байна. Өдөр бүр тогтмол 3 граммыг ууж байгаа тохиолдолд өглөө орой дасгалын өмнө хойно алинд нь уух нь тийм чухал биш л дээ. Учир нь шаардлагатай тунгаа 24 цагт аваад байгаа. Ингэснээр энерги нөөцөө байнга хадгалж чадна. Тийм ч учраас хангалттай хэрэглээтэй үед дасгал хийхэд шаардлагатай энерги таны биед байж л байх болно. Яг энэ мөчөд үзэж байгаа хүмүүст төрж байгаа ойлголт нь магадгүй дасгал хийдэг хүн өдөр бүр хэрэглэх ёстой гэж ойлгож магадгүй. Эсвэл 7 хоногт 3 удаа дасгал хийдэг хүн зөвхөн дасгалтай өдрүүддээ уух ёстой болов уу гэж тааж ойлгож иж магадгүй. Тэгэхээр дасгал хийгээгүй ч гэсэн уух ёстой мó эсвэл зөвхөн дасгалтай өдрөө? Өдөр бүр дасгалаас үл хамааран өдөр бүр 3 грамм хэрэглэхийг зөвлөнө. Учир нь ерөнхийдөө энергийн төвшин өндөр байхаас гадна ингэж хэрэглэснээр биед олон эерэг өөрчлөлтийг бий болгоно. Энерги зөвхөн таны дасгал сургуультанд биш, ерөнхий биеийн энерги бүхэлдээ нэмэгдэнэ гэсэн үг. Би өөр дөр жишээ аваад үзье л да. За өдөрт би бол 10 граммыг хэрэглэхийг эрмэлздэг. За дасгал хийхдээ өөрийгөө илүү даачилж, өөрийнхөө хязгаарыг давсан дасгал хийя гэж үзэх юм бол би заавал креатин уухыг хичээдэг. Түүнээс гадна ажлын ачаалал, стресс байдагт бол яг тэгж хэрэглэх нь надад илүү зохимжтой гэж би итгэдэг. Креатиныг хэрэглэх дээд хэмжээ нь яг юу вэ? 10 грамм их ч юм уу эсвэл одоо үүнээс бага байх ёстой гэдэг дээр та бүхэнд тодорхой судалгаа бий юу? Тийм зүйл байхгүй. Креатиныг тойрсон олон хэлэлцүүлэг бий л дээ. Жишээ нь бөөрөнд мууж гэсэн зүйл яригддаг. Гэхдээ судалгаагаар креатин бөөрөнд сөрөг нөлөөгүй гэдг нь батлагдсан байдаг. Таны хувьд гэхэд мандуула би инстаграмаар өөрийг чинь дагдаг. Та маш их идэвхтэй спортоор хичээлж, подкастаа хийн, бас бизнесийн салбарт ачааллтай ажилладаг. Их ч стресс авдаг байх. Маш их ажилтай ч ирч хүчтэй, энергитэй харагддаг. Магадгүй та креатиныг зөвхөн булчинд гэж хэрэгжилж үйж магадгүй ч креатин таныг ажлын ачаалал, стрессийг даван туулахад тусалдаг байх гэж бодож байна. Би ер нь бол тогтмол хэрэглэхийг хичээдэг. Заримдаа бас мартчихсан удаа бий. Одооноос ер нь яг таны энэ тайлбарын дараа бол ер нь тогтмол хэрэглэх нь зүйтэй юм байна гэж бодлоо. Креатиныг бөөрөнд муу биш гэдэг судалгаагаар батлагдсныг мэдчихлээр бүр сэтгэлд уяг ингээ хэрэглэхэд зүйтэй байна гэдэг дээр итгэл төрж байна. За үүнээс гадна ер нь эрэгтэй эмэгтэй хоёр хүний тухайд ялгаатай хэрэглээний арга барил бий юу? Эрэгтэй эмэгтэй хүний бие физиологийн хувьд ялгаатай. Та өөрөө сая эмэгтэйчүүдийг дурдлаа л да. Креатин болон креатиныг идэвхжүүлдэг энзимийн хооронд сонирхолтой уялдаа холбоо байдаг. Бид бүгдээрээ мэднэ. Эмэгтэйчүүд сарын тэмдгийн мөчлөгтэй. Би гэр бүлтэй хүн. Тийм ч учраас эмэгтэйчүүдийн хувьд сарын тэмдгийн мөчлөгөөс хамаарч энергийн төвшин өөрчлөгдөг гэдгийг анзаардаг. Зарим үед овуляцийн үед эмэгтэйчүүдийн энерги өндөр байдаг. Байгалийн хуулийн талаас харах юм бол эмэгтэйчүүд хүүхэд төрүүлэх тул маш их хэмжээний энергийг үүсгэж байна. Сарын мөчлөгийн үед креатиныг идэвхжүүлдэг энзим бага байдаг. Сэтгэл санаа болон энерги бууралт нь байх нь бий. Эмэгтэй үзэгч сонсогчид энэ талаар сайн мэдж байгаа байхаа. Эрдэмтэд энэ талаар олон судалгаа хийж энэхүү уялдаа холбоог баталж шинжлэх ухаанч тайлбар гаргасан. Энерги эрч хүч бага үедээ эмэгтэйчүүд креатин нэмэлтээр хэрэглэх нь энерги үүсэлтийг дэмжиж сэтгэл санааг дээрдүүлж эрч хүч өгдөг. Креатиныг сарын мөчлөгийн үед хэрэглэхэд энерги ихсэж сэтгэл санаа дээрдэж байгаа үр дүн гарсан. Энэ талаар олж мэдснээс хойш их нэртэй креатин хэрэглэхийг зөвлөдөг. Манай эхнэр ч бас хэрэглэсэн үр дүндээ сэтгэл хангалуун байгаа. Аз жаргалтай эхнэр, аз жаргалтай амьдрал гэдэг дээ. Би ч бас тэр тал дээр үнэхээр сэтгэл хангалуун байгаа. 100% санал нэг байна. Тэгэхээр би зөв ойлгож юу буруу ойлгож юу? Яг энерги буурч байгаа энэ мөчлөгийн үед жирийн үеэсээ их креатины нэмэлтээр хэрэглээ гэж зөвлөж байна гэж ойлгох уу? Тийм ээ. Тэхэн зүйтэй. Мэдээж эмчтэй уулзаж зөвлөгөө авах нь зөв. Би мөчлөгийнхөө ийм үед 3-аас илүү граммаар хэрэглэхээр байна ч гэдэг юм уу?
асууж болох байхаа. Шинжлэх ухааны үүднээс илүү хэмжээгээр хэрэглэх нь үр дүнтэй гэж үздэг. Мөн ямар төрлийн кератин хэрэглэж байгаа нь чухал. Кератины цэвэр байдал маш чухал. Зөвхөн Германд үйлдвэрлэсэн Европт байгаа цорын ганц Crea Vitalis хэмээх патентлэгдсэн кератины молекул нь 99.9% цэвэршилттэй байдаг. Бусад газарт үйлдвэрлэгдэж байгаа кератинууд цэвэршилт багатай байх эрсдэлтэй болохоор юу гэж байгаагаа сайн шалгах хэрэгтэй гэж бодож байна. Хөөх тэгэхээр яг патентлэгдсэн кератин гэсэн үг юм уу? Тийм ээ, патентлэгдсэн Crea Vitalis нь Германы Баварит үйлдвэрлэгддэг. Цэвэршилтийн зэрэг нь 99.9%. Зарим кератин цэвэршилтийн зэрэгээ 50% байдаг. Магадгүй 80% ч юм уу байж болно л доо. Тийм учраас цэвэр байдал болон шингэх чадвар нь маш чухал. Ялангуяа өдөр тутам хэрэглэх бол өөртөө биедээ хэрэглэх зүйлээ чанартай цэвэр зүйл хэрэглэх хэрэгтэй. Би худалдаалагддаг бүх кератиныг мэднэ гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ миний санаж байгаагаар кератин моногидрат гэж бичсэн байдаг. Энэ таны яриад байгаа кератин мөн үү? Тийм ээ. Моногидрат гэж бичсэн байдаг нь зөв. Моногидритүүд дотроо цэвэршилтийн зэрэгээрээ ялгаатай. Миний яриад байгаа Crea Vitalis нь цэвэршилтийн зэрэг хамгийн өндөр, хамгийн шингэлт сайтай патентлэгдсэн кератин байгаа юм. GMP үйлдвэрт үйлдвэрлэгдсэн 100% Германд үйлдвэрлэгдсэн шаардлагатай бүх шинжилгээнд хамрагдсан 99.9% цэвэршилттэй моногидрит кератин гэдгээ тавьсан байдаг. Бусад кератинууд моногидрит гэж тодорхойлогдож цэвэршилтийн зэргийг 50% байдаг гэдгийг анхаараарай. Тийм ч учраас Crea Vitalis патентлэгдсэн хамгийн цэвэршилтийн зэрэг өндөртэй гэдгээрээ алдартай. За залуусаа өөрсдийнхөө хэрэглэж байгаа кератиныхаа цэвэршилтийн зэргийг ер нь шалгах хэрэгтэй юм байна шүү. Хангалттай цэвэршсэн байна уу гэдгийг нь шалгаарай гэж зөвлөх байна. Би тайлбар хэсэгт яг үүнийг бичээд оруулчихъя. Сонирхолтой юм аа. Амт нь ер нь яг ижлэх нөө. Ер нь уухад тийм таатай зүйл бол биш шүү дээ. Кератин чинь. Энэ нь бас тухайн бүтээгдэхүүнээс хамаарна. Харин энэ Crea Vitalis-ийн хувьд маш цэвэр амттай. Тийм учраас энийг юутайч хольж хэрэглэж болдог. Одоо Германд бас нэгэн тренд дэлгэрээд байгаа. Зарим кофе шопууд өглөөний кофен дээр нэг удаагийн савлгаатай Crea Vitalis өгдөг болсон. Заримдаа бүр магниттай хослуулдаг нь илүү үр дүнтэй байдаг. Энийг кофендоо хийхэд амтанд нь төдийлөн өөрчлөлт орохгүй. Зүгээр л кофегоо ууж байгаа юм шиг санагдана. Ингэснээр кофегоор өглөөний эрч хүчээ авахын зэрэгцээ биеийн батарейгаа өдрийн турш цэнгэлж байгаа хэрэг бөгөөд энэ нь төгс хослол юм. Та надаас өмнө нь хизээ уувал хамгийн тохиромжтой вэ гэж асуусан шүү дээ. Магадгүй өглөөд ингэж уух нь хамгийн зөв цаг байх. Кофетойгоо хамт хэрэглэх юм байна те. Ер нь бол бас гой зохицол болохоор юм байна шүү. Жишээ нь би дасгалынхаа дараа уурагтай хамт нийлүүлээ хэрэгэлдэг. Одоо ингэж уудгаа өөрчилж өмнө нь бас кофетой ууж болох юм байна. Заримдаа уух тунгаа хуваагаад хэрэглэж болох юм байна гэж би ойлголоо. Нөхөн сэргээхтэй зориулж бас хэрэглэх юм байна. Тийм ээ, нөхөн сэргээлтэнд зориулж хэрэглэх хэрэгтэй байна. Кофегоо би өглөө уучаад энерги аваад тэгээ дасгалаа хийждэг. Ерөнхийдөө бол дасгалын дараа уураг кератинтайгаа нийлүүлээд уудаг л да. Одоо харин би кофендоо Crea Vitalis-а хийгээд уух хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгээд хэрэглээд үзээрэй. Кофенд дуртай биш бол жүржин шүүстэй хамт ууж болно. Амтны тухай асуусанда энэ кератин ямар нэг амт вэ? Цэвэр амттай. Бид подкастын өмнө ярилцж байхад танаас бас нэг сонирхолтой судалгаа хийгдсэн тухай сонссон. Бостон марафоны үеэр хийгдсэн энэ сонирхолтой судалгааны мэдээллийг бидэнтэй хуваалцахгүй юу? Тэглгүй яах вэ? Маш чухал сэдв гүйцэтгэлийн тухай. Бидний өмнөх подкаст микробиомын талаар байсан шүү дээ. Тийм болохоор одоо үзэж байгаа хүмүүс энэ хүн одоо кератин яриад хэллээ. Би уг нь микробиомын талаар мэдхийг хүсэж байна гэж бодож байж магадгүй. Тэр нь цаанаа зовлтгүй. Бид ер нь энерги хэрхэн өөрсөндөө хадгалах уу тухай л ярьж байгаа шүү дээ. Ямар нэгэн байдлаар нэмэлт стероид тариад энерги авах тухай яриаггүй. Энэ бол зөв зүйлээ гэж бодож байна. Энэ судалгаа 2015-аас 2016 оны орчимд Бостоны марафоны үеэр хийгдсэн. Тэд юу хийсэн бэ гэвэл гүйлтийн өмнө болон дараа нь өтгнөөс дээж авсан. Тэгэхэд хамгийн өндөр гүйцэтгэлтэй тамирчдын биед Villanella гэж нэрлэгддэг тодорхой нэг төрлийн бактери маш ихээр нэмэгдсэн байхыг олж илрүүлсэн.
Энэ бактерийн нэр нь нэг чухал биш л дээ. Энэ бактери бидний биед яаж нөлөөлж байгааг сонирхолтой байсан. Энэ бактери нь биеийг ядраадаг лактатыг хувиргаж байсан. Та спортоор хичээлдэг хүн мэдэх бах. Хэрвээ лактат их болвол ядарч гүйцэтгэл мууддаг. Энэ судалгаагаар олж илрүүлсэн сонирхолтой зүйл нь энэ бактерийн хэмжээ өссөн хүмүүст Вайленола бактери лактатыг биед хэрэгтэй өөр пропинат болгож хувиргаж байсан. Пропинат нь зөвхөн гинжит тосны хүчил бөгөөд биед цэвэр энергийг өгдөг. Бидний гидсэнд ялгаралтыг үүсгэдэг лактат молекулыг энерги болгон хувиргадаг үйлдвэр ажиллаж байна гэсэн үг. Энэ миний хувьд маш сонирхолтой зүйл байсан л да. Энэ судалгаатай холбоотойгоор энергитэй холбогдох өөр зүйлсийг судалсан. Тэр зураа кератины талаар судалгаа олсон юм. Хүмүүс хэрвээ эрүүл биш гидстэй байгаа үед кератинтэй хоол идэхэд ходоодны эрүүл биш бактериуд нь кератиныг устгаж байсан. Тийм ч учраас ходоод гидсний микробиомо эрүүл байлгах нь бидний энерги эрч хүчинд шууд нөлөөтэй. Би аль хэдийн нөгөө бактерийн нэрийг марчлаа. Ямар нэртэй байлаа да? Нэр нэг их чухал биш ээ. Вайлонела. Бид ходоодныхоо орчныг эрүүл байгааг яаж мэддэг вүлээ? Ер нь жишээ нь Вайлонела хэр хэмжээнд байгаа гэдгийг мэдэх амархааргүй юу? Тийм ээ. Шинжилгээнүүд байдаг л да. Гэхдээ миний мэдж байгаагаар тэдгээр нь одоохондоо нэлээд өндөр өртөгтэй хэвээр байна. Энэ нь бидний мэдэх ковидын тест шиг стандартчлагдсан хэлбэр зүйл биш юм. Ковидын тест маш энгийн байсан шүү дээ. Харин энэнд зориулсан тийм амар тест одоогоор байхгүй ч эрдэмтэд энэ дээр ажиллаж байна. Хамгийн тохиромжтой нь Вайлонела бактерийг пробиотик хэлбэрээр ууж биедэх хэмжээг нь ихсгэснээр спортын гүйцэтгэлээ сайжруулах боломжтой. Энэний хамаарлыг харуулсан судалгаанууд аль хэдийн гараад эхэлсэн. Хэрв сонирхолтой бол эрдэмтэд юу хийсэн талаар би товчхон хэлье. Эрдэмтэд судалгаанд үргэлж харах ашигладаг. Зарим хархнууд маш залхуу, ерөөсөө хөдөлдөггүй байв. Тэгтэл эрдэмтэд хүний гидснээс Вайлонела бактерийг авч нөгөө залхуу хархнуудад суулгахад тэд гинт маш идэвхтэй болж өөрчлөгдсөн. Энэ бол үнэхээр гайхалтай. Тийм байна. Вау, маш сонирхолтой. Ер нь одоо хүмүүс яг ядарсан үедээ, энерги бага үедээ ходоодны эрүүл мэнд хэр байгаа те яг гидсний бактери хэр хэмжээнд байгаагаа шалгахгүй түүндээ анхаарал тавихгүй байгаа болов уу гэж тааж байна. За ямар хүнс хэрэглэх юу идэх вэ гэдэг дээр илүү төвлөрдөг болов. Өөрийн чинь энэ ярьцлага мэдээллийн дараа хүмүүс ер нь энерги ирч хүчтэй байхын тулд гидсний бактери эрүүл орчиндөө анхаарал тавих тийм дадалд суух болов уу гэж бодож байна л доо. За үүнээс гадна ер нь бидэнд нөлөөлдөг өөр ямар том хүчин зүйл байна? Энергийн хувьд нэмэлт бүтээгдэхүүний хувьд бол кератинаас гадна магнезийн тухай ярьдаг. Хүмүүс магнийг бүгд мэддэг. Магн нь бие махбоддох ферментийн урвалд маш чухал үүрэгтэй. Энэ нь бие махбоддох 300 гаруй ферментийн процессд оролцдог бөгөөд ихэнх нь энерги үйлдвэрлэхэд чиглэгддэг. Хэрв кератиныг энгийнээр тайлбарлавал энэ нь ATP гэж нэрлэгддэг. Энергийн валют нь батарей бөгөөд тухайн валютыг цэнгэлж өгдөг. Харин магн нь тэрнийг идэвхжүүлдэг юм. Тиймээс кератин болон магний хосолсон энергийн валюттай батарей болон идэвхжүүлэгчийн төгс зохицол болдог. Ийм ч учраас энэ хоёр найрлагыг хоёулангийн агуулсан нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэх нь маш оновчтой юм. Ямар төрлийн магний ярьж байгаа лээ? Магнийн давсын олон төрөл бий. Бүгд өөрийн давуу сул талтай. Түгээмэл хэрэглэгдэж байгаа нь магний цитрат. Нарийн дэлгэрэнгүй тайлбар шаардлагагүй баха. Энэ магнийн төрөл бид хамгийн хурдан шингэдэг. Та өглөөний кофенд кератин, магн хийгээд уучглаа гэж бодоход бид маш хурдан шингэж үйлчилгээгээ үзүүлж эхэлдэг. Ингэснээр энерги үйлдвэрлэх процессууд илүү хурдан идэвхжиж, бие махбод илүү түргэн дэмжлэг авдаг гэсэн үг юм. За хоёулаа одоо нэг зүйл бодъё. Та одоо их нэртэй гэр бүлийн тогтцсон амьдралын маягтай байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж та өмнө хийдэг байсан зүйлээ одоо хийхгүй байгаа болов. Мэдээж фитнест явж байгаа, дасгал хөдөлгөөн хийж байгаа. Тэгэхээр ийм амьдралын горимтой болцсон хүний хувьд хүнсний ямар нэмэлт бүтээгдэхүүнүүд хэрэглэж байгааг нь хэлж өгөхгүй юу? Үнэн дээр тийм ч олон бишээ.
Би ер нь бүх зүйлийг аль болох цэврээр хэрэглэхийг хичээж байна. Хамгийн түрүүнд би хоолны хэрэглээ, чанар, дэглэмдээ их анхаардаг. Гэзний эрүүл мэндэд анхаарч хүнсний ногоо идэхийг хичээдэг. Мөн өдөр бүр кератин болон магний хэрэглэдэг. Гэхдээ зөвхөн энэ эрч хүч гүйцэтгэлээ сайн байлгах зорилготой биш. Би өөрөө нейросайентист хүн. Тийм болохоор би тархиндаа их анхаардаг тул хэрэглэв. Та өдрийн нийт энергийн хэдэн үеийг тархид зарцуулдаг гэж бодож байна. Та таагаад үзэх үү? Өстой мэдэхгүй мэн. 20%. Нийт энергийн 20%. Хүмүүс бид маш их дасгал хөдөлгөөн хийж байгаа учраас бүх энерги маань булчинд зарцуулагддаг гэж боддог. Үгүй ээ. Таны тархи 20%-ийг зарцуулсан байдаг. Тийм учраас кератин тархинд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Тархины кератины нөөцийг нөхөх нь үнэхээр маш чухал юм. Хөөхөн үнийг анхаар та. Кератин гэдэг чинь зөвхөн дасгал хийдэг хүмүүс зориулагдаагүй зүйл байх нь шүү дээ. Кератин бол хүн бүрт хэрэглэх ёстой нэмэлт байх нь. Мэдээж шатрын мэрэгжлийн тамирчин бол танд бүр кератин илүү хэрэгтэй. Тийм ээ. Энэ нь шүдэ угаахтай адил таны өдөр тутмын хэв маягийн нэг хэсэг байх ёстой. Яагад гэвэл жишээ нь би удахгүй 50 нас хүрнэ. Альцгеймер зэрэг мэдрэлийн эсийн доройтох өвчнүүд 20-30 жилийн өмнөөс эхэлдэг бөгөөд энийг деменци буюу зөнөгрөл, удаан явцтай деменци гэж нэрлэдэг. Заримдаа та энийг мэдэрдэг байх л да. Та түлхүүрээ хаана үлдээснээ мартдаг. Ялангуяа стресстэй үед баг зэрэг мартамхай болдог. Кератин нь энийг дэмжиж чадна. Энэ эхний үе шатуудад кератин уухад Альцгеймерийн өвчний явцыг хожуу үед нь удаашруулж болдог гэдгийг олон судалгаа харуулсан. Мөн стресстэй нөхцөлд ч түлхүүрээ хаана угааг илүү хурдан санах гэх мэт шууд үр нөлөөг үзүүлдэг. Кератин хэрэглэхэд ямар их давуу тал байдаг тухай нэлээд сайн ойлгоод авлаа. За бид ерөнхийдөө энергийг ерөнхийдөө ярьж байгаа шүү дээ. Ер нь танаас кератин магниттэй холбоогүй харин энергийн тухайд тусгаал нэг зүйлийг асуумаар байна л да. Ер нь бол яг баруунд үүссэн байгаа мод гэж хэлж болно. Булчинг илүү томруулах нь амьдралын чанарт нөлөөлдөг хийгээд урт наслахад нөлөөлдөг. Тийм болохоор зарим нэг мэрэгчлэтнүүд нь бол эрэгтэй хүмүүс 30 гараад өөрийн тестостероны хэмжээ буурдаг учраас нэмэлтээр гаднаас тариулахыг зөвлөж байна. Тэгэхээр зарим нь бол бас энийг буруу гэж байна. Тэгэхээр яг энэ TRT буюу нэмэлтээр гаднаас тестостероныг тарих нь зүйтэй юу эсвэл үгүй юу гэдэг дээр таны хувь хүний бодлыг сонсомоор байна. Хэрв та надаас шинжлэх ухааны талын хүн гэдэг талаас маань асууж байвал би энийг зөвлөхгүй гэж хэлнэ. Эрдэмтэн хүний хувьд хэлэхэд энэ бол маш хүнд эмчилгээ юм. Та зүгээр л булчингаа томруулж тэр тусмаа хурдан томруулахын тулд л дааврын эмчилгээ хийл гэж байна шүү дээ. Энэ бол эрүүл мэндийн бодит шалтгаан биш. Харин насжилттай холбоотой булчингийн алдагдал болон булчингаа хэрхэн томруулах тал дээр миний зөвлөх зүйл бол кератин уух юм. Энэний талаар маш олон судалгаа байдаг тул бүр Европын эрүүл мэндийн агентлаг хүртэл энийг эрүүл мэндийн баталгаатай гэж үзсэн байдаг. Эрүүл мэндийн баталгаа гэдэг нь тухайн нэмэлт бүтээгдэхүүн дээр энэхүү бүтээгдэхүүн нь насжилттай холбоотой булчингийн алдагдлаас сэргийлнэ гэж бичих хэрэгтэй болж байгаа хэрэг юм. Кератины хувьд энэхүү баталгааг ашиглахыг албан ёсоор зөвшөөрсөн байдаг. Тиймээс 30 наснаас эхлэн энэ үйл явц удаан эхэлдэг тул ууж эхлэх нь зөв. Харин тестостероны хувьд заавал эмчтэй зөвлөлдөж байж хэрэглэхийг зөвлөнө. Энэ хэдийгээр хувийн шийдвэр боловч тестостеронд маш олон гаж нөлөө бий. Тиймээс би хувийнхаа зүгээс хэрэглэхийг зөвлөхгүй. Би таны хэлж байгаа өнцгийг их чухал гэж бодож байна л доо. Гол нь манай үзэгчид өөрсдөө сонголтоо хийхийн тулд олон төрлийн өнцгүүдийг сонсоод дараа нь сонголтоо иж дүгнэлтэнд хүрэх нь зүйтэй гэж бид итгэдэг. Хүн болгонд ижлэхэн үйлчлдэг ганцхан жор гэж байхгүй шүү дээ. Хүн бүрийн физиологи бас нас ахуй өссөн байдал нь өөр байдаг шүү дээ. Одоо бидний ойлгож байгаагаар хэрв та урт наслахыг хүсэж байгаа бол мэдээж булчин сайтай буюу булчингийн чанар сайн байх ёстой. Харин эмэгтэйчүүдийн хувьд байглаасаа эртэйгээ харьцуулах юм бол булчингийн хувьд дутуу хөгжилтэй байдаг учраас сайн булчинтай болохын тулд янз бүрийн аргачлалуудыг сонгон хэрэглэх шаардлагатай. Тэгэхээр
тэр эмэгтэй хүмүүсийн тухайд яг масса нэмэхийг хүсэж байгаа хүмүүст ямар зөвлөгөө өгөх бол гэж танаас асуумаар байна. Дээрээс нь хүнсний нэмэлтийн тухайд. Та урт наслалт гэх том тренд хандлагын талаар ярьж байна. Урт наслалт бол маш том тренд болоод байна. Хүн бүр өвтөлсөн хойноож эрүүл чирэг байхыг хүсдэг. Мэдээж зөвлөгөө нь бол эрүүл амьдарч, эрүүл хооллож, спортоор хичээллэх хэрэгтэй гэдэг ч заримдаа хүнд зүгээр л энерги хангалттай байдгүй. Энд энергийн талаар ярих хэрэгтэй болно. Гол зүйл нь энерги юм. Бид энэ подкастаараа ч энергийн талаар ярьж байна. Бид кератин нэмэлт бүтээгдэхүүний талаар ярьж байгаач үндсэндээ бие махбодоо хэрхэн энергиэр хангах тухай мөн миний өмнө тайлбарласнаар энерги тархинасаа эхэлдэг тухай ярьсан юм. Эмэгтэйчүүдийн хувьд стресс харьцангуй их байдаг гэж би боддог. Би сарын тэмдгийн мөчлөг, өндгөн эс гадагшлах мөчлөгийн талаар ярьсан. Энэ үед бие махбод өөрөө шууд стресст ордог. Мөн эмэгтэйчүүд нэгэн зэрэг маш олон зүйлийг бодох шаардлагатай болдог тул тархин маш идэвхтэй ажилдаг. Тархинд кератины нөөц хэрэгтэй байдаг нь батлагдсан. Энийг энгийнээр харвал кератин биед 3 төвшөнд байдаг. Нөөцлөгдсөн хэмжээ, хангалттай хэрэглэхэд бэлэн хэмжээ болон дутагдaltaй хэмжээ. Та энийг нэмэгдүүлж нөөцлж болно. Ерөнхийдөө таныг стресстэх үед нөөцтэй нь багасдаг бөгөөд хэрв нэмэлтээр хэрэглэхгүй бол дутагдалд орж улмаар энерги багасна. Учир нь тархи таныг дасгал хийх үгүй юу гэдгийг шийддэг. Тийм ч учраас стресстэй нөхцөлд кератин хэрэглэхийг зөвлөдөг юм. За тэгэхээр жишээ болгоод хэлье л да. За манай аав ээжийн хувьд 60-аас дээш настай хүмүүс. Тэгэхээр эдгээр мэдээллийг аваад за ер нь урт наслая гэвэл булчингаа илүү томруулах, чанаржуулах хэрэгтэй юм байна гэдгийг ойлголттой болчлоо. Тэгэхээр нөгөө хүмүүс маань бэлтгэл хийж эхэлнэ шүү дээ. Тийм болохоор кератин уух нь зүйтэй юм байна гэдгийг шийдсэн. Тэгэхээр энэ хүмүүсийн тухайд дасгал хөдөлгөөнийг хожуу эхэлж байгаа гэж ойлгоод ер нь яг кератины хэрэглэн дээр тодорхой хэмжээ зааж өгөх үү? Яг илүү их хэрэглэх ёстой юу эсвэл багаар эхлэх ёстой юу гэх мэтчлэн. Хүн бүрийн бие махбод өөр байдаг. Хоолны дэглэм, биеийн онцлогоос хамаарах боловч ерөнхийдөө өдөрт 3 грамм гэдэг үндсэн баримжаа болгон ашиглаж болно. Өдөрт 3 грамм кератин уух нь хүн бүрт тустай. Одоо ахмад наснуудын талаар ярихад миний өмнө дурдсан насжилттай холбоотой булчингийн алдагдалд энэ нь маш тодорхой нөлөө үзүүлдэг бөгөөд Европын эрүүл мэндийн агентлаг энийг зөвлөдөг. Гэхдээ ахмад настай хүмүүсийн хувьд зүрхний асуудал бас бий. Тийм ээ, энэ бол энд маш том сэдв болж яригддаг. Мэдээж зүрх сайн ажиллахгүй бол бие махбодод энерги багасч хүчил төрөгч дутагддаг тул та зүрхэндээ анхаарал тавих ёстой. Тэгвэл зүрх өөрөө ямар төрлийн эдэв? Тийм ээ, зүрх бол булчин юм. Эрдэмтэд хэрв энэ булчин юм бол булчинд кератин хэрэгтэй гэж үзсэн. Ингээд тэд судалгаа хийж эхэлсэн. Жишээлбэл зүрхний эмгэгтэй буюу зүрхний цохилт нь удааширсан эсвэл зүрхний булчин нь суларсан хүмүүст кератин өгвөл ямар нөлөөтэй болохыг судалсан. Кератин нэмэлтээр хэрэгэлсэн хэрэглээгүй 2 өөр бүлгийг харьцуулсан хэд хэдэн судалгаа хийсэн бөгөөд кератин уух нь зүрх судасны системд асар их ашиг тустай болох нь батлагдсан. Мөн нэг нэмэлт мэдээлэл хэлэхэд энэ нь чихрийн шижинтэй өвчтнүүдэд тохиромжтой юу? Жишээлбэл кератин эсвэл кератин агуулсан бүтээгдэхүүн хэрэглэхдээ ямар нэгэн нэмэлт бодис агуулгаагүй нь сонгох хэрэгтэй. Учир нь зарим бүтээгдэхүүнд хамтын чихэрлэг болгохын тулд сахар эсвэл өнгө үзэмжтэй харагдуулахын тулд будагч бодис нэмсэн байдаг л да. Тийм учраас хэрэглэх бол маш цэвэр хувилбарыг хэрэглэх хэрэгтэй. Учир нь чихрийн шижинтэй хүн хэд их сахар хэрглэж болохгүй шүү дээ. Тэгэхэд кератиныг сахартай хамт нэмэлтээр уух нь ямар ч утгагүй хэрэг. Тиймээс сахар ороогүй нэмэлт бүтээгдэхүүн сонгох нь зүйтэй. Магний хэрэглэх нь бол нойрыг дэмждэг учраас өглөө уух нь дэмий гэсэн ойлголт бас байгаад байна л да. Тийм болохоор өглөө кератинтай хамт магний уух юм бол эргээд сэрсэн хүмүүст нойр нь хүрэх тийм болгоомжлол үүсч магадгүй. Энэ дээр юу гэх вэ? Үнэхээр зөв асуулт байна. Хамгийн тохиромжтой цаг хизээвэ гэж та асуулаа. Хариулт нь үргэлж
тухайн нөхцөл байдлаас хамаарна. Нөхцөл байдлаас хамаарна гэж хэлэх нь яг л хуульч шиг сонсогдож байж магадгүй юм л да. Гэхдээ энэ бол үнэхээр үнэн. Хэрв та эрч хүч авч эрч хүчтэй байхыг хүсч байвал 3 г кератин, 200 мг магний хэрэглээрэй. Хэрв та нойрны асуудалтай бөгөөд бие амраахын тулд уучлаарай, кератин биш шүү. Магний ууж байгаа бол оройн нэмэлтээр магний ууж болно. Энэ нь ямар ч асуудалгүй. Өдөрт 400-аас 600 мг хүртэл тунгаар хэрэглэхэд зүгээр байдаг. Магнийн тунг хэтрүүлснээс үүдэх ганц гаж нөлөө нь гэвэл ходоод гэдэс баг зэрэг хямрах байдаг. Тийм учраас өтгөн хаталттай хүмүүс магний уувал гидсэн амарч асуудал нь шийдэгдэх талтай. Тэгэхээр яг зөв тун гэдэг зүйл нь хүн хүнээс амраад ялгаатай гэдгийг ойлголоо. Мэдээж өөрийнхөө эмчээс сууж хэрэглэх нь. Тийм ээ. Эмчээс зөвлөгөө авах нь хамгийн зөв. Тэгэхээр креатин болон магнигийн хослолын талаар хангалттай мэдээлэл авчлаа гэж бодлож байна. Энэ нь өдөр тутмын амьдралд ялангуяа хот суурин газарт амьдардаг бидэн шиг хүмүүст бас ажлын өндөр стресстэй хүмүүст маш хэрэгтэй зүйл байх нэ гэдгийг бол ойлгосон баг. Амьдралуудыг стресстүүлдэг зүйлс үнэхээр их байдаг штэ яг үнэндээ. Одоо би яг Бернхардаас хувь хүнийхэн талаар бас илүү асууя гэж бодлоо л да үүнээс үргэлжлүүлээд шинэ дэлхий дээр нь юу болоод байна? Америк нэгдсэн улс, Иран, Израиль, Украин, Оросын дайнууд гээд тэ. Тэгээ энэ дээр ер нь яг дайны аль талд нь зогсож байгааг бас сонсомоор байна. Би өстө улс төрийн асуудлаас хол оролцдоггүй хүн шүү дээ. Улс төр гэж битгий ойлгоо. Эн чинь зүгээр л бидний бодит амьдрал дээр тохиолдод байгаа зүйл учраас л мэдмээр байгаа. Миний харж байгаагаар бол энэ үнэхээр стресстэй нөхцөл байдал юм. Би энд шинжээчийн хуваар өргөдөөгүй. Би мэдээж өөрөө чинь миний найз гэж боддог учраас яг хувийн бодлыг чинь сонсомоор байгаа байхгүй энэ дээр. Гэхдээ надад хувь хүний талаас бол бодол бий. Миний хэлэх зүйл бол энэ бүх дайнд дажин зүгээр л зогсоосоо гэж хүсэж байна. Гэхдээ геополитикийн нөхцөл байдал ийм байгаа үед ингэж бодох нь магадгүй жаахан гинэн байх л да. Мэдээж бидний хүснээр зогсчихгүй л байх л та тийм ээ. Энэ бидний хүснээр хязээж зогсохгүй. Эцсийн эцэст дайн дажин үргэлж нөөц баялагын төлөөл байдаг тийм ээ. Хэрв Германы эдийн засгийг харвал энэ бол маш том асуудал. Германы эдийн засаг эрчим хүчний өндөр хэрэглээтэй эрчим хүчээр тэтгэгддэг. Жишээлбэл бидэнд үн боломжийн хий хэрэгтэй. Украины дайнаас өмнө Герман улс Оросын хийнээс маш их хамааралтай байсан. Учир нь бид маш ашигтай гэрээ хилцэлтэй байлаа. Бид Оросоос хямд хий авдаг байсан. Германы эдийн засагч маш сайн байсан. Дайн эхлэхэд бид Оросоос хий авахаа болсон. Бидэнд байгалийн хий нөөц нь байхгүй учраас өөр их үүсвэр хайж эхэлсэн. Норвег зэрэг Европын зарим түншүүд мөн Америкийн нэгдсэн улсаас гадна жишээ нь Катар улстай хий авах гэрээ байгуулсан. Ингээд байдал тогтворцсон ч үүнийг хэдийн өсчихсэн байсан болохоор эдийн засаг, ард иргэд ер нь хүн бүртэл нилээд дарамтуулсан. Одоо ойрхот орнуудад шин дайн эхэлсэн нь нөхцөл байдлыг улам хөндрүүлж газрын тос болон хийн үн өсөж байна. Энийг би бүх дэлхийд даяар нийгэмд тулгарч буй том асуудал гэж харж байна. Учир нь хүмүүс илүү их мөнгө төлөх хэрэгтэй болж заримдаа бүр компаниуд үүдээ барьж хүмүүс ажлын байргүй болж байна шүү дээ. Тийм ээ. Энэ бол маш хүнд нөхцөл байдал. Би аль нэг талын дэмжиж байна гэж хэлж чадахгүй. Би тэгж чадахгүй, тэгчихгүй. Учир нь надад бүрэн мэдээлэл байхгүй гэж би дүгнэлт хийхгүй. Та мэдэндээ би шинжлэх ухаанч хүн шүү дээ. Ямар нэгэн зүйл хэлхээс өмнө бүх мэдээллийг авах шаардлагатай. Тэрэн дээрээ үндэслэх ёстой гэж би үздэг. Харин эрчим хүчний үн ингэж өсөх нь Герман, Европ төдийгүй дэлхийн дахны эдийн засагт маш том асуудал гэдгийг л би хэлж чадна. Миний бодлоор энэ дайнд ялагч гэж байхгүй. Дайнд хизээч ялагч гэж байдаггүй. Тэгээ учир нь хүн болгонд л муугар нөлөөлсөн үр дүн гарах байх. Гэхдээ бидний хүсэж байгаа зүйл бол яг энэ бүх дайн аль болох хурдан дуусаалсаа л гэж бодож байна. Ер нь яг дайнтай энэ цаг үед манай үеийнхний хувьд анх удаага ийм нөхцөл байдалтай тулгарч байгаа учраас бид нэр яг яахаа сайн мэдэхгүй л байна л да.
Тэгээ зүгээр яг хувь хүний амьдрал дээр шууд нөлөө үзүүлэх зүйл гэвэл долларын хайш өсчин, алтан өсчин, шатхууны үн өснө, үүнийгээ дагаад бусад бүх юмнуудын үн нэмэгдчихнэ. Тэгээ манай шиг жижиг улс эдийн засаг нь хятадын эдийн засгаас мөн Оросын эдийн засгаас шууд л хамааралтай. За шатхууны тухайд бол бүр их. Тийм болохоор бид нэр бол ийм тааж чадахгүй нөхцөл байдалтай нүрд тулчаад байна л да. За магадгүй Германы хувьд те Европынхны хувьд бол өмнө нь ийм нөхцөл байдалтай тулж исэн болохоор ийм нөхцөлд яах вэ гэдгээ бас биднийг бодвол арай илүү мэддэг. Ер нь ямар шийдвэр гаргах нь зүйтэй гэдгээ бас илүү мэддэг байж магадгүй. Бид яг далай дээр байгаа нэг юм зав шиг салхи хаашаа бидрийг авчуун тийшээгээ л явж байгаа нэг тийм нөхцөл байдал байгаа юм шиг бидэрт мэдрэгддэг юм л да. Жишээлх юм бол яг одоо ингээд шаардлагагүй худалдаа авалт хийхтэй өндөр үнэтэй худалдаа авалт хийхээ болох энэ нөхцөл байдлыг яах вэ гэдгийг ажиглах гэх зэрэг иймэрхүү шийдвэрүүдийг хувийн зүгээс гаргах хэрэгтэй юм шиг байгаа. Тэгэхээр яг хуу бидний нөхцөл байдлыг төсөөлөөд зүгээр нэг юм яг ийм нөхцөл байдалд яавал зүгээр вэ гэдэг дээр нэг зөвлөгөө өгөөч гэж би хүсмээр санагдлаа л да яг энэ мөчд. Миний өгөх хамгийн эхний зөвлөгөө бол та өөрийнхөө сэтгэлийн тэнхээ төсвөр төвчээрийг тэлж бодоорой. Сэтгэлийн тэнхээ гэдэг бол маш том сэдэв. Хүн болгон энийг мэддэгч ялангуяа залуу үеийнхэн та бүхэн стрессийг хэрхэн даван туулах, энэ бүхэнтэй яаж нүүр тулах тал дээр ажиллаж эхлэх хэрэгтэй байхаа гэж би бодож байна. Та өглөөс ирээд за дэлхийн ертөнд сүрэх гэж байна гэсэн бодолтой байж болно. Энэ бол нэг арга зам. Эсвэл миний таныг харж угаачлан та өглөөс эрэхтэй гутарч гуниглахгүйгээр ирч хүчтэй байж найзуудтайгаа уулзсан шийдэл хайхыг хичээж байна. Энэ л өөрөө сэтгэлийн тэнхээ юм. Залуучууд өгөх миний зөвлөгөө бол сэтгэлийн тэнхээтэй бай, бүтээлч бай, шийдэл хай гэж хэлмээр байна. Учир нь ямар ч хямралд тэр хямрал нь хэр том байхаас үл хамааран үргэлж боломж байдаг. Энийг германчууд бид маш сайн ойлгосон гэж боддог. Учир нь 80 жилийн өмнөх дайны дараа Герман улс бүрэн сүрсэн байсан ч бид энийг дахин босгож чадсан. Ялангуяа 60-70-аад оны үед Германы эдийн засаг яг тийм байсан. Хүмүүс бүхнийг тгээс нь эхэлж дахин босгосон. Тэр үед эрчүүд маш их дутагдaltaй байсан тул ихэнх үедээ эмэгтэйчүүд мөн гадаад ажилчид Германыг дахин босгосон. Энэ нь үргэлж боломж байдаг гэдгийг харуулж байгаа хэрэг. Гэхдээ эцсийн эцэст дайн дуусах ёстой. Та хувь хүнийхээ үднээс энд яаж нөлөөлж чадах вэ гэвэл даруй байж бусдад хүндэтгэлтэй хандах явдал юм. Би Германы компанид ажилладагч бид дэлхийн 90 орнд үйл ажиллагаа явуулдаг олон улсыг хамаарсан том компани. Би Араби улсуудыг хариуцсан ажилладаг болохоор сүүлийн үед ойрох дорнодоор их явж байгаа. Тэнд эдийн засаг өсөж байгаа. Бас тэнд найз нөхөд хамт олон бий. Би Аз, Европ, Африк руу ч байнга явдаг. Миний анзаарсан зүйл бол хаач очсон ямар ч шашин шүтлэгтэй байсан хамаагүй залуучууд бүгд л адилхан байдаг. Тэд амьдралдаа ямар нэгэн зүйл бүтээхийг, сурч боловсрохыг, мөн сайхан харилцаатай байхыг л хүсдэг. Тэд сошиал медиагаар дамжуулан дэлхийд даяарх хүмүүстэй холбогдож найз нөхөдтэй болж байна. Тиймээс үнэндээ дайн хийх ямар ч шаардлага байхгүй. Тэд маш ухаалаг хүмүүс. Бид эрчим хүчний асуудлыг шийдэх гаргалгааг олж чадна. Энэний тулд олон санаанууд бий. Магадгүй ингэж бодох нь жаахан гинэн байж магадгүй. Гэхдээ хүн тодорхой хэмжээнд гинэн хэвээрээ байх хэрэгтэй гэж би боддог. Гинэн бай, сониуч бай. Таны хэлсэн энэ өгүүлбэрээр өнөөдрийн яриагаа өндөрлөхөд яг тохиромжтой төгс боллоо гэж бодож байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Манайхаа Бернардын хэлсэн өнөөдрийн мессежийг битгий мартаарай. Бид гинэн хിവэрэ байх хэрэгтэй, сониуч, мөн ирмэлцэлтэй байх. Тэгээд бас сүрэн төсвөрлөх чадвар, сэтгэлийн тэнхээтэй байхыг манайх хичээгээрэй. Ер нь бол амьдрал биднэрт нимбэг өгвөл нимбэгний жуус хийж уух чадвартай байх хэрэгтэй шүү дээ. Эсвэл жин тоник. Тийм ээ, жин тоник. Залуусаа бидний ярилцлагыг энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бидний өдөр тутмын амьдралд бодитоор нөлөөлөх үс маш хэрэгтэй мэдээлэл өгсөн Бернарда та бүхнийхээ өмнөөс тусгаалan талархал илэрхийлмээр байна. Амьдралын чанар гэдэг таныг
хэрхэн хөдөлж, юу идэж, юу хэрэглэж байгаагаас гадна энэ их эрч хүчийг доктортой хадгалахын тулд бие махбодоо ямар нэмэлтээр дэмжиж байгаагаас шууд хамаардаг гэдгийг сануулсан дугаар болсон баха. Тиймээс эрч хүчээ бол боломжтой хэмжээгээр нөөцлж хадгалж аваарай. Дахин баярлалаа. Үнэхээр их талархаж байгаа шүү Бернард. Баярлалаа. Тантай 3 жилийн дараа биш тэрнээс өмнө удахгүй уулзах байхаа гэж найдаж байна. Тийм ээ. 3 жил тутамдаа уулздаг нэг тийм тойрогт орлоо гэж би бодож байна. За манайхан баяр та. Танд жаргалыг хүсье.